Арим дүргүй үзэгчтэй мэдээ эхлэж байна. Мэдээ бол баримт. Бид баримтыг баталгаажуулна. Манай өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр хүний дээрээс кофе асгасан арим зайг Монгол улсын илэр гарахыг хязгаарлалаа. Улс төрийн намын эрх зүйн шинтгэл сэдэвт хилэлцүүлэг боллоо. Байр түрээсэлж хууль бус мөрийн тоглоом зохион байгуулдаг бүлэг этгээдүүдийг баривчилжээ. Автомашин улгаалсан хоёр гэмт хэргийг илрүүлжээ. Газар тариалан эрхлэгчид хугацаанд намжиж хаврын тариалтаа хийж чадахгүй төрчээ. Монгол улсын эрхлэгчэн тамгын газар болоод улс их хурлын тамгын газар хамтран улс төрийн намын эрх зүйн шинтгэл нэртэй хилцүүлгийг зохион байгууллаа. Тус хилцүүлэгт улс их хурлд суудалтай нам болоод улсын дээд шүүхэд бүртгэлтэй намын төлөөллөлд оролцжээ. Монгол улсын эрхлэгч Ухнагийн хүрэл сүх улс төрийн намын шинтгэлийг цогцоорно. Цаашлаад Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогод тулгуурлан хийх ёстой гэсэн байр суурийг илэрхийлээд байна. Энэ нь ч утгаараа төрийн тэргүүний хувьд мөрийн хөтөлбөртөө улс төрийн намуудын шинжилгээг гүнзгийрүүлж, ёс зүй сахилгах хариуцлагыг дээшлүүлэн санхүүжилтийг нь шилэн болгохтой холбоотойгоор хууль эмчилсэл санаачлахаар тусгасныг тамгын газрын дарга Содбаатар уламжилж үг хэллээ. Өөрөөр хэлбэл улс төрийн намын шинтгэлийн хүрээнд нам дэвшилтэд бодлого хэрэгжүүлэх, санхүүжилт нь ил тод байх, түнд тавих хяналтыг боловсронгуй болгох, нам зохион байгуулалтын хувьд ардчилсан зарчимд нийцсэн асуудлаар ширээний ард сууж ярилцдаг эрх зүйн орчин бүрдүүлэхийг эрмэлзэж байгааг тодтоглоо. Ерөнхийлөгчийн зүгээс ч гэсэн улс төрийн намууд санал нэгдэж асуудлыг парламентийн түвшинд ярьж батлах хэмжээнд одоо санал нэгдэж чадвал энэ одоо төслийг өргөн барья гэсэн ийм бодолтой байгаа. Нэгсний аль нэгэн тал хэд төвлөгөх, аль нэгэн улс төрийн хүчний сонирхлыг хэд автуулах ийм зүйл гарч болохгүй гэдэг ийм шийдлийг өгч байгаа. За ажлын хэсэг бол хуралдаад бол өмнө нь бол хэд хэдэн төслүүд бол байгаа юм. Өнөөдөр энэ хурал дээр бол ямар нэгэн төсөл танилцуулахгүй. Яг тэгэхээр бэлэн яг ерөнхийлөгчийн тамгын газрын ажлын хэсгийн төвшөнд батлагдсан төсөл бол болоогүй. Тэгм учраас та бүхэн одоо энэ мэрэгчлийн одоо судлаачид эрдэмтдийнхээ энэ гурван илтгэлийг дагуулад энэ төсөлд орох, ер нь цаашдаа улс төрийн намын шинжилгээг хийх, улс төрийн намын хуулийн шинжилгээний хариулт орох саналуудаа нээлттэй өгж болох юм бодлоо бид хандж байгаа. Би түрүү хэлсэн гурван парламент дамжиж яриад нийтдээ одоо сүүлийн 10 жил 5 ажлын хэсэг гарсан болохоор тэр болгон дээр боловсруулагдчихсан төслүүдийг бид авч нэгтгэж үзэж байгаа. За манай улс төрийн намууд За улс төр судлаачдын зүгээс бас одоо тодорхой саналууд, төслийн саналууд бас боловсруулж ирүүлж байгаа. За энэ бүгдийг нэгтгэж агаад ажлын хэсэг дээр ярьж агаад энэ одоо тав хүний саналыг бас тусгаж агаад ихний төслийг гаргаж бас танилцуулна гэж ингэж тооцож байгаа. Хилэлцүүлэгт улсын хурлын гишүүн Мөнхцэцэг улс төрийн намын эрх зүйн шинтгэл Монгол улсын боловсролын сургуулийн багш судлаач доктор Гэрэл Дод Монгол дахь улс төрийн намын төлөвчлөлийн асуудлууд нээлттэй нийгэм форум судлаач засаглалын хөтөлбөрийн менежер Инхцэцэг улс төрийн намын санхүүжилт сэдвэр тус тус илтгэл тавила. Хилэлцүүлэгт улсын хурлд судалдаа болон улсын дээд шүүхэд бүртгэлтэй үйл ажиллагаагаа явуулдаг намуудын төлөөлөл оролцсон байна. Тариаланчид хугацаанд амжиж хаврын тариалалтаа хийж чадахгүй эрсдэлтэй тулгарсныг тариаланчтай холбооноос мэдээллээ. За учир нь улс төрөөс тариаланчдыг дэмжихгүй бол за энэ онд тариалан эрхлэгчдийн хувьд хүнд байдалтай тулгарна. Улмаар ногооны үн нэмэгдэх хандлагатай гэдгийг мэдээлсэн байна. Монголын тариаланчдын үндэсний холбооноос газар тариалангийн салбар хүнд байдал орсныг дуулгалаа. Учир нь онгармагц үр бордоо ургамал хамгааллын бод ёс тоног хөрөмж импортоор авдаг байсан бол энэ жил авч амжаагүй байна. Иймд хаврын тариалалт хугацаанд амжих хэсэг нь эргэлзээтэй болсон байна. Хэрвээ хаврын тариалалтаа хийхэд төрөөс ямар нэгэн дэмжлэг үзүүлэхгүй бол намар тариа ногооны үнэ хідэж хурч магадгүй. Цаашлбал эргэжил хүнсний хомсдол үүсэх эрсдэл байгааг тэд дуулгасан юм а. Урд жилүүдэд жилийн оны эхэнд бид нар өрсөн бордох бордоогоо татаад авсан байдаг байсан. Өнөөдөр 3 сар гараа явж байна. Бид нэг 1 кг ч бордоогоо татаж авч чадаагүй. Урд болон хойд төршүүдийн эдийн засгийн хоригт орчихсон, тээврийн гацаанд орчихсон. За нөгөө талаар бас бүтээгдэхүүний үн ханш маш өндөрцөгт. Одоо ялангуяа сүүлийн 10 хоногт Улаанбаатарын дэлхийн зах зээлийн үн Монгол төгрөгөөр бодоход одоо сая 400-аас доошгүй 1000 төгрөгийн үнэтэй болчихсон. За шатхуун одоо 115.6 доллар хүрчлээ. Тэгэхээр энэ хавар одоо манай тариаланчид яаж тариа бодоогоо тарих вэ гэдэг юм маш хүнд сорилтын өмнө бид энэ их чуулганаа хийхээр ингээд цуглах гээд байж байна. Энэ 2022 оны хавар жилийн байдал нэлээд хүндрэлтэй байдлаар орж болж шүү. Хүнсний хомсдол өнөөдөр
тодорхой хэмжээний бодлого зорилгын хүрээнц гэдэг юм уу, тарилцдаг газар тарилгын үйлдвэрлэл эрхэлж байгаа байгууллагууд энэ цаг үеийн бүх эрсдлийг өөрсдөн дээр үүрээд гарлаа. Нэг ёсны мөнгөний нөгөөгүй гэж бүтээгдэхүүний найж байж байгаа бод үнийн хөрөх өсөх боломж олохгүй байсаар гад ийм хөө байдлаа өнөөдөр бид хаврт руу зоолглоо. Энэ хэрвээ цаашлаад явбал бид намар ямархан бүтээгдэхүүн авах вэ? Энэ бид тарилгынхан хагас жилийнхээ эрсдлийг даахаар л баг. Тэгээд одоо энэс цааш бол намар бол бид нэр хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үн нэг барих боломжгүй болно. Бид нэс хойш цааш хөдөө аж ахуйн компани дийлэх боломжгүй болно. Цаг үеийн байдлаар та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр дэлхийн нийтийн холбоотой энэ эдийн засгийн хүнсний хомсдол энд хятадын бүгд найрамдах хятад ард улс маань бүхэл бүтэн 2 жилийн өмнөс бэлтгэлтэй орсон. Энэ жил 2021 оны ургацын дэлхийн ургацын бараг 50 жихуу хувийг ургацсан шүү. Энэ бол хөдөө аж ахуй имп бүтээг дэлхийн үйлдвэрлэдэг хөдөө ургуулдаг хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн 50% шахуу хятад улс авд нөөцөлцөн. Тэгээд хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн экспортоо хоригдсан. Орос улс өнөөдрийн байдлаар манай хоёр том хуршиг ярьж байгаа л та. Орос улс өнөөдөр пост Украинд хийж байгаа тод ажиллагаанаас үнслээд хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн дээрээс нь худалдааны эрхүүд нь бүгд хаагдцсан. Бид нэр иймэрхүү байдлаа одоогийн 22 онтой бид нэр 22 оныг бол эхлүүлж байна. Энэ нөхцөл байдлыг гэхдээ бид нэр үндэсний албаа маань тооцоогч тооцсон. Энэ эрсдлийг бид нэр 11 сард зөндөө хэлсэн бол ямар ч арга хэмжээ авсангүй. Дэд мөн тарайланчдаа бүгд санхүүгийн хүндрэлтэй байдалд орсон, бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлсэн боловч одоо хүртэл мөнгө авч чадаагүй олон хүн байгаа. Нийт хураас онгорхцынхаа 30% нь өтөрмийн талбай дээр ялзарсан зэрэг нийлээд хүндрэлтэй байдал үүсээд байгааг сануулсан. Хамгийн гол нь дээрх олон шалтгаанаас үүдэлтэй хүндрэлийн уршигийг эцсэдээ ард иргэд өөрнө. Тиймээс энэ асуудалд маш хурдан арга хэмжээ аваасаа гэж ерөнхийлөгч улсын хурлын гишүүд ерөнхий сайдаас хүсэж байгаа юм байна. Улмаар тарайланчд яаж тариа будааг тарих вэ гэдэг маш хүнд сорилтын өмнө ирээд байгаа учраас 3-р сарын 10-ны өдөр тарилчдын их хурлыг зохион байгуулахаар болсон байна. Скватер дүүргийн прокурорын газраас яллагдагч Арын Заяад эрүүл эрхийн шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 5-р зүйлийн 1-р хэсэг заасан Монгол улсын хилээр гарахыг хязгаарлалт тогтоох, мөн тодорхой хүнтэй уулзахыг хориглох буюу хохирогч ман тухай болон түүний ар гэр ихэнтэй уулзахыг хориглох, хязгаарлалт тогтоох, таслан сэргийлэх харах хэмжээ авах тухай саналыг 2022 оны 3-р сарын 4-ний өдөр ирүүлсэнийг хүлээн авч хянан хэлэлцжээ. Шүүхээс хавтас тэрэгт авагдсан бичгийн нотлох баримтууд болоод шүүхэн хилцүүлэгт гаргасан прокурорын дүгнэлт өмгөөлөгчийн санал зэргийг судалж үзээд прокуророос гаргасан тодорхой хүнтэй уулзахыг хориглох буюу хохирогч ман тухай болон түүний ар гэр ихэнтэй уулзахыг хориглох хязгаарлалт тогтоох санал нь үндэслэлгүй байх тул хүлээн авахаас татгалзаж харин эргүү хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн зорилтод нийцүүлэн 2022 оны 3-р сарын 4-ний өдрөөс эхлэн Монгол улсын хилээр гарахыг хязгаарлалт тогтоох таслан сэргийлэх харах хэмжээг авч шүүгчийн захирамж хэмжээний хувийг хил хамгаалах ерөнхий газарт даруй хөргүүлж захирамжийн хэрэгжилтэд хяналт тавьж ажиллахыг хил хамгаалах ерөнхий газарт тус тус даалган шийдвэрлэлээ. Азийн хөгжлийн банкны доктортой айлч үйлчлэгийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Хөвсгөл нуурын баруун эргэж анхаан даваа тойлогт хүртэлх 38 км хатуурчил давт замын ажил нээлттэй хийж албы ёсоор эхэлжээ. 100 цагт Жанхаан даваа хүртэлх зам маш хүнд байдаг. Шорон замын тоосчлолтоос үүдэлтэй нуурын замагжилт асар их болсон гэдгийг эрдэмтэд тогтоосон байдаг юм аа. Тэгвэл тухайн зам баригдсанаар Хөвсгөл нуур, нуурын орчмын байгаль орчны энэ бүх асуудал шийдэгдэх боломж бүрдэнэ гэж харж байгаа юм аа. Цагдаагийн байгууллага өчигдөр 1856 гомдол мэдээллийг хүлээн авчээ. Үүнээс зөрчлийн 1461 гэмт хэргийн шинжтэй 114 зөрчил бүртгэгдсэн байна. Тодорхойлбол эрүүлжүүлсэн 225, хүний бид халдах 93, архитан зохицуулахад тэмцэх тухай хууль зөрчих 124, хулгайлах 46, гэр бүлийн хүчирхийллийн 113, зогтуугаар автомашин чулуудсан 9, олон нийтийн газар зүү бусаар бие авч явах танхаарах 118, оршин суугчдын амар тайван байдал халагдуулах 69 зөрчил тус тус илэрсэн хэмээн цагдаа ерөнхий газраас мэдээлжээ. 2021-2022 оны хичээлийн жил 3 улиралтай байгаа. Суралцагчид эхний улиралд 16-7 хоног хичээлж 12-р сарын 18-наас амарсан. Харин 2-р улирлын хичээл нь өнгөрсөн сарын 14-нд эхэлсэн билээ. Тэгвэл энэ улирлын хичээл 7 хоног явагдаж нийслэл болон орон нутгийн ерхий боловсролын сургуулийн сурагчид 2022 оны 4-р сарын 2-ноос амарх юм байна. Амралтын 7 хоног үргэлжилснээр 4-р сарын 11-нд 3-р улирлын хичээл эхлэх юм байна.
Эргэн цагдаа альбнаас нийслэлийн нутаг дэвсгэр дээр хууль бусаар мөрийн тогтоом зохион байгуулж ирсэн 10 үйлдэлийг илрүүлсэн байна. За тус хэрэгт холбогдож байгаа 5 этгээд тус бүр 100 сая төгрөгийн торгууль ноогдулсан бол мөн тухайн газраас их хэмжээний хөрөнгө хурааж авсан талаарх мэдээлэл хүргэж байна. 2022 оны 1-р сарын 6-ны өдөр Баянгол дүүргийн 5-р хороо байранд иргэн тэн хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2022 оны 1-р сарын 8-ны өдөр Сонгайхын дүүргийн 32-р хороо худалдааны төвд иргэн бэн хууль бус мөрийн тогтоом покер зохион байгуулсан. 2022 оны 1-р сарын 14-ны өдөр Хангуул дүүргийн 11-р хороо байранд иргэн БЦ нарын хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2021 оны 1-р сарын 22-ны өдөр Баянгол дүүргийн 12-р хороо дугаар байранд иргэн Г хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2022 оны 1-р сарын 22-ны өдөр иргэн Бэн хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2022 оны 1-р сарын 26-ны өдөр Баянгол дүүргийн 14-р хороо дугаар байрны дэргэд байрлах объектэд иргэн Гэн хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. Мөн 2022 оны 2-р сарын 13-ны өдөр иргэн Гэн хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2022 оны 1-р сарын 19-ны өдөр Баянзүрх дүүргийн 4-р хорооны нутаг дэвсгэрт иргэн хээ хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2022 оны 1-р сарын 29-ны өдөр Баянзүрх дүүргийн 1-р хороо дугаар байранд иргэн Бэн хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. 2022 оны 2-р сарын 18-ны өдөр Хавал дүүргийн 11-р хороонд байрлах Эрстранд иргэн Гэн хууль бус мөрийн тогтоом зохион байгуулсан. Гэх дээр хүлтлүүдэд эрүүгийн хуулийн тусгай ангийн 2017-р зүйлд зааснаар эрүүгийн хэрэг үүсгэж мөрдөн шалгах ажиллагааг явуулж байна. Шалгалтын явцад тогтоомын газруудаас мөрдө тоглож байсан 51 иргэний зөрчлийн тухай хуулийн 5-7-р зүйлд зааснаар 5 сая 100 мянган төгрөгөөр торгочээ. Мөн автомат тогтоомын ширээ 5 жетон 1745 хүзэр 75 бэлнэр 19 сая 954 мянган төгрөгийг хураан авсан бол компьютер 3 ширхэг зэрэг эд зүйлсийг эд мөрийн баримт болгон улсын орлого болохоор хураан авчээ. Тоглож байсан иргэдийн дунд урд өмнө нь удаа дараа ял шийдэгдэж байсан болон цагдаагийн байгууллагаас эрен сурвалжлагдаж байсан этгээдүүд байсныг тогтоон холбогдох хууль журмын дагуу шалгалтын ажиллагааг явуулж байгаа юм байна. За, эрүүгийн цагдаагийн албаны зохион байгуулалттай гэмт бүлэг хүн худалдаа гэмтрэгтэй тэмцэх хилцээс нийт Улаанбаатар хотын хэмжээнд хууль бусаар мөрөөдө тоглоом зохион байгуулсан нийт 10 үйлдэлүүдийг ирлүүлэн одоо тухайн дүүргийн цагдаагийн газар хилцтэй хамтран мөрдөн шалгах ажиллагааг явуулж байна. За, тухайлбал 1 сарын 6-ны өдөр Баянгол дүүргийн 5-р хороонд иргэн тээр хууль бусаар мөрөөдө тоглоом зохион байгуулсан гэд нийтдээ 1 сарын 6-наас 2 сарын 18-ны өдрүүдэд нийт 10 газарт хууль бусаар мөрөөдө тоглоом зохион байгуулсан үйлдэлүүд бол мөрдөн шалгах ажиллагааг явуулж байна. За, тухайн газруудад мөрөөдө тоглож байсан 51 иргэн дүүл зөрчлийн тухай хуулиар 5 сая 100 мянган төгрөгөөр торгох шийдвэрлэгийг оногдуулад байна. За, эрэгүү хуулийн 2017-р зүйлд мөрөөдө тоглоом зохион байгуулах гэдэг гэмтрийг хуульчилсан байгаа. А, мөрөөдө тоглоом тоглосон этгээдүүд бол зөрчлийн тухай хууль заасаар мөрөөдө тоглоом тоглох гэдэг зөрчилд бол 101-ээр торгоно гэсэн хуулийн залтаад. Эрэгүү хуулийн 2017-р зүйл мөрөөдө тоглоом зохион байгуулахтай холбоотойгоор хуулийн 2017-1 Олон нийтийн газар эсвэл мэдээллийн технологи ашиглан ашиг олох зорилгоор шоо хүзэр бусад эд зүйл ашиглан үр дүнг нь урьдчилан тооцоолох боломжгүй аз туршид тоглодог мөрөөдө тоглоом зохион байгуулсан бол 451-ээс 14,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 240 цагаас 720 цаг хүртэл хугацаагаар нийтэд тустай ажил хийлгэх эсвэл 6 сараас 3 жил хүртэл хугацаагаар зорчих хэргийг хязгаарлах аль эсвэл 6 сараас 3 жил хүртэл хугацаагаар хорих ял шийдэгнэ. 2017-2 Үр дүнгийн урьдчилан төсөөлөх боломжгүй аз туршиж тоглодог хуулиар хоригдсан мөрөөдө тоглоомын газар байгуулсан эсвэл ажилуулсан бол 5,401-ээс 27,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 1 жилээс 5 жил хүртэлх хугацаагаар зорчих хэргийг хязгаарлах эсвэл 1 жилээс 5 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэн нэмэн заасан байдаг байна. Автомашин хулгайлсан 2 гэмт хэргийг өчигдөр илрүүлсэн байна. За, нэг нь Баян-Онгор аймгийн Баян-Хонгор суманд бол нэг нь нийслэл Улаанбаатар хотын Сонгайхын дүүргийн 18-р хороонд бүртгэгдсэн байна. Өчигдөр буюу энэ оны 3-р сарын 3-ны өдөр автомашин хулгайлсан 2 гэмт хэргийг цагдаагийн байгууллагаас илрүүлэн шалгаж байна. Тодорхойлбол Баян-Онгор аймгийн Баян-Хонгор сумын 9-р багт байрлах дэлгүүрийн үүднээс асаалттай байсан Nissan Edvan тээврийн хэрэгсэл хулгайд алдагдсныг тус аймагт 128-наас дээр эрэгтэй дээн согтуурсан үедээ хулгайлсныг илрүүлжээ. Мөн нийслэлийн Сонгайхын дүүргийн 18-р хороо BSB төвийн гадна зогсоолд Toyota Cresta маркийн автомашин алдагдсныг 32-наас дээр эрэгтэй э үлдсэн болохыг цагдаагийн байгууллагаас шуурхаажлан илрүүлэн шалгаж байна. Ийм дэмтрэл
хөдөлгөөний гэмт хэрэгээс өрдсөн сэргийлж автомашина харуул хамгаалалт хяналтын камер гэрэлтүүлэгтэй зогсоолд байршуулж автомашина халааж асаалт орохгүй байхыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. За иргэдээ сэрэмжүүлэлт хэлгээд одоо цаг агаарын байдал хөөтөн байна. А энэ хөөтний учраас одоо иргэд автомашина одоо замын хөдөлгөөнд орцохоос өмнө халаах зорилгоор за одоо автомашины асаалт орохыг цаашлахгүй үлдээждэг. За энэ нь одоо энэ автомашины хулгай алдагдах гэмтрийн бас сэтэл болтоод байна. Тийм учраас одоо автомашины хулгай алдахаас үрдсэн сэргийлж за тэр хэрэгслээ харуул хамгаалттай камертай гэрэлтүүлэгтэй ийм газарт байршуулах. За мөн одоо хөршийн хяналтын холбоогоо сайжруулах талаар одоо иргэдээ сэрэмжүүлж хэлбэрээр одоо тээврийн хэрэгслийн хулгайлах гэмтрэгээс урдсан сэргийлэх нь одоо иргэн бүрийн өнгөрөөр оролцох чухал юма гэдэг бас хэлбэрээр байна. Автомашины хулгайгаас гадна орон байрны хулгай хэрэг буурахгүй байна. Тухайлбал өчигдөр Сонгой Архан дүүргийн 31-р хор Алтан 3-р гудамжны тоотоос хайр загварын 55-ын LCD зурагт хөлдөөгч алдагдсны 36 настай эрэгтэй хулгайлсныг шуурхай ажлан илрүүлжээ. ЭМС та бүхэн гэр орноо хулгай хэрэгээс хамгаалж хаалга цонхонд найдвартай хамгаалалтыг хийх боломжтой бол дохиол хяналтын камер суурилуулах удаан хугацаанд эзэнгүй орхих бол хөршүүдэд захиж үлдээхийг сануулж байна. Одоо зарим мэдээллийг хурангуйлан хүргэе. Сүүлийн үед эрчим хүчний үн тариф нэмэгдсэн гэх мэдээлэлтэй холбогдуулан эрчим хүчний зохицуулах хорооноос мэдээлэл өглөө. Тэдний хувьд эрчим хүчний зохицуулах хороо нь эрчим хүчний тухай хууль заасны дагуу эрчим хүчний үн тарифыг тогтоодог. Цахилгаан эрчим хүчний үн тарифт 2019 оны 7-р сараас хойш огт өөрчлөлт ороогүй үн нэмэгдээгүй сануулсан юм. Мөн Улаанбаатар, Дархан, Эрдэнэ зэрэг хотын дулаан эрчим хүчний үн тариф 2019 оноос хойш өөрчлөгдөөгүй үн тариф нэмэгдсэн гэдэг хашаа мэдээлэл гэдгийг онцоллоо. NBA-ийн тамирчин болох зорилготой Монгол хүү Инхи Од Америкийн оюутны спортын холбооны дээдлийг дурилгаар тоглосон Монголын анхны тамирчин болсон билээ. Тэгвэл тэрээр Nike компаниас зохион байгуулагдсан Nike Hoop Summit Show тоглолтод оролцох дэлхийн багийн 12 тамирчны нэгт багтсан байна. Өсвөрийн бүх хотын тоглолт хийгддэг тус тэмцээнд Америк нэгдсэн улс дэлхийн баг болон өрсөлддөг байна. Тоглолт 4-р сарын 8-нд Портланд хотод зохион байгуулагдах юм байна. Өчигдөр буюу 3-р сарын 3-ны өдөр нийслэлт хүн амын 2 ноцтой хэрэг гарсан байна. Тодруулбал Сонгой Архан дүүргийн 11-р хорооны нутаг дэвсгэрээс гадны нөлөөтэй насварсан 51 настай эрэгтэй цогц олджээ. Цагдаагийнхан хэргийг шалгахад 64 настай эрэгтэй ээгч нь хутгалж амнасыг нөхөнөөгөө гэргийн газраас зугтсан байсныг өнгөрсөн шөнийн аралт эрен сурулж саатуулсан байна. Мөн өчигдөр Хаанул дүүргийн нутаг дэвсгэр Дрим Плаза хотход хүн өөрийгөө хутгалсан байна гэх дуудлага ирснийг шалгахад 32 настай эрэгтэй эсгэгч нь талигаажтай архитан цогтурсан үедээ муудалцаж амнасыг нь хохироосон хэрэгэ нуун далдлахыг завдсан нь тогтоогдсон байна. Арамын төргөө зэгштэй за бид энэ удаагийн тодруулгаараа за Монгол ийм танг хэрхэн зөв зохистой хэрэглэх ёстой за мөн цаашид Монгол улс өөртөө байгаа ийм эмийн бүтээгдэхүүнүүдийг хэрхэн зохистой үйлдвэрлэх магадгүй одоо гадагшаа экспортлох дотооддоо та ямар боломж нөөц байгаа байдлаарх мэдээллүүдийг үзэж та бүхэн төрөх болно. За энэ удаад Австрийн улсын Клагенфурт хотоос дархлаа судлаач Цэрэнхүү Зүүмээр холбогдож байгаа. Танд арамын төргий. За та бүхэнд арамын төргий яа. Түүхэн уг сурвалж түүхэн судар ном ингээд шагаагаад ингээд уншаад судлаад үзэхээр ерөөсөө л монголчууд л хийсэн байдаг. Тэгээ энд би хоёр хүний нэрийг хэлье. За Лил одоо самбуу гэж байгаа. Энэ бол зүгээр тийм тухай үедээч 50 жилийн монгол эмээр хүн эмчилсэн хүн, эмч домч хүн гээд зорчин гэсэн баха өвөр монголын нэг тийм гаралтай юм байлээ. Дандаа тосгнуудаар явж хүмсүүдийг эмчилдэг. Өөрөө бас тэр чинь урай лооцонтой үгээгүй ядуу гэж ялгахгүй үлэмж баян гэж бялдуурчлахгүй гэсэн ийм л тийм л хүн бай ийм хүн байсан. Тэгээ тэр бол дандаа гар бичмэл нь үлдсэн. Тэр үед одоо тэгж компьютер шивдүүгэрдэг тийм байхгүйсэн учраас дандаа гараар бичсэн. За дараагийн тэрийг уламжилж аваад тэрийг дагаад шав болоод бас л 40-50 жил судалсан хүн бол тэр Ёшижин гэж байгаа. Тэгээ тэр бас ингээд их маш том бүтээлүүд хийгээд ингээд ном төр гаргаад ингэсэн. За нэг ном нь Монгол Лемин Жор нэртэйгээр 30 жилийн өмнө Монголд хэлнэ хэрэгсгэр хэвлэгдсэн байдаг. За тэрнээс хойш Эрдэмтэн гэвэл одоо миний багш байна. Талигч хүчээ битээр очиж шав орж ирсэн.
гэртэн тэгээ жил болгоо очдог, зарим жил хоёр удаа явдаг. Ташиг анга гэдэг өөр Монгол хүн. Тэр бол ерөөсөө энэ эрдний үрлээр дагнадсан. Тэгээ эрдний харуу үрлээ гэдэм л дээ. Тэгээ эрдний харуу үрлээр герман ирж эрдмийн зэрэг хамгаалсан. Ийм төгтэй юм уу? Тэгээ Монгол юм гэдэг маань юу гэхээр ерөөсөө тэр түрүүний миний хэлдэг хүнийг тийм машин шиг агрегатчилж тэгж салгаж төрөлчиж айхтар төрөлчиж ингэж судалдаггүй. Тэр нь зориулагддаггүй. Яг төрөлжилт нэн сайн л да. Төрөлжилт бол тухайн эрхтнийг төгс эмчилхэд хэрэгтэй ийм шинжлэх ухааны эмнэлцэн шинжлэх ухааны үүсгэж чадахгүй гэж. Гэхдээ системийн орхицсан нь бол тун харамсалтай гэж их Британы нэг эрдэмтэн хэлсэн байдаг. Ерөөсөө эмнэлцүүд гаргасан хоёр гай аимшигтай том алдаа бол нэг системийг орхиж ингэж төрөлжүүлсэн. Хоёр эмнэлцүүд хийм нэвтрүүлсэн. Уг нь бол биологи нэвтрүүлэх байсан гэж ингэж хэлсэн байдаг. Монгол эм гэхээр нэг 100 гаруй эм, тан гэхээр бас нэг 100 гаруй. Ерөөсөө 300 эм л цааш зөндөл байдаг байх л та. 300 эм л эргэлдэж байна. Тэгээд би нэг анх 174 эмийн чавар гэж гаргаж ирсэн. Тэр маань гардар байдаг. Одоо нэг сүүл тэрийгээ жоон болсронгуй болоод орчин цагийн том өнтер зориулаад нэг 200 эмийн чавар гаргасан. Тэр маань гардар байдаг. Тэгээд энэ тентэс найлалнаас нь харж гал хүмсүүд юм алгад. Яаж олох вэ гэдэг. Маш чухал. Зүгээр нэг ханиа төрөл яваа сороолууч юм гэдэг болохгүй л энэ яг тус болно. А яг цаав чор хэрэгтэй байдаг. Ягд бол эхлээд хөл өгөх гэж бичгдсэн байт юм л энэ нууц төр. Би бол хөллөх гэж товчор яваад байна. Тэгээ хөлнө гэдэг маань өглөө өлөн дээр уудаг тэр нэг хүчтэй эпэл юм байдэ. Нэг гарын тав хуруу багтах юм л байдэ шүү дээ. Тэд нэрийг уучлахтай зэрэг нөгөө өөрийнх нь ингээд суур өвчин гэж ярьдаг. Суур өвчин эрхтний өвчин. Энэ бол эрхтний өвчин. Эрхтний өвчнүүд нь гээд нөгөө Монгол эмийн системийн өвчин ангаахад саад болоод байдаг. Тэгээд тэрийг жоохон гэж саармагжуулах маягтайгаар өглөө өлхөн дээр нүддэг зүгээр биш. За тэгээд хамгийн сул хаалт гэж байна. Хаалт гэдэг нь юу юм бэ гэхээр хүний биеийн антомор метаболизм шөн явагддаг. Колто. Манай дээр өдөр явагддаг, өдөр хоол итгэхэр л явагддаг гэдэг бас ташаа буруу ташаа ойлбол. Чи метаболизм анаката гэдэг хоёр лизм байна шүү дээ. Энэ хоёр чи ерөөсөө нэгдэх задрах энэ юм чинь удирдах гэдэг систем, антоним удирдах систем гэж. Автомат удирдах систем. Эрдний урлагийн талаар ярихд товчхон хэлчихье. 10 урлал байдгийг ерөөсөө. Тэгээ 8 нь бол зургийг тавьсан байж байгаа. Постн трийг өөртөө харнууз эрдний өрлийг ялах гэх амархан одоо анх хайрцагтай ирдвэсэн хайрцаг дээр ингээд дөрүүлжлээ хайрцагтай дөрүүлж хайрцгийг тойрсон араамтай тэр араам өнгөтэй. Тэр өнгөн дотор нь байгаа эмийнхээ торгон бодолтой яг адилх өнгөтэй байдаг. Энэ бол оригинал гэсэн үг. Тэгээд сүүлийн Монголд их тарцсан байна. Нэрэний нэг хуурамч өрлүүд тараад ингээ өмсөд гараар хоорондоо тань энэ бол болохгүй энэ бол үйлчлэхгүйгээр барахгүй хортой. Тэгээ одоо герман дэрс манай ташиг амт гээд манай багшийн тэр гаргасан жороор бид явдсан л тав. Тэрийг бас тэр заавар нь герман хэл дээр байж байгаа тэр үе тавьсан бас л. Герман хэлнийх нь тэр зааврыг тойруулаад бас ийм араамтай дөрүүлж чам. Тэр араам нь яг тэр юутайгаа торгоныхоо өнгөтэй адилхан байна. За юу анхаарах вэ гэдэг тэр чинь ялангуяа Монгол юм цаахарах юм бай чинь тэр нэгэнд хилцсэн бичсэн гаргацсан жор бол тэгээд яг л ёстой зарлаг гэж хэлдэг шүү дээ. Тэр бол яг тэр жороор явахгүй нэгийн нөгөөгөр орлуулхаар бол заавал тэр жор гаргасан хүнээсээ асуу өөрө дур мэдээ сольж болтгоо ийм л юм байдгий. Уу гашаан дуршлага байна шүү дээ. Тэр тавьчаад наруу мань хоёр ч одоо хоорондоо нийлдэг жор биш шүү дээ. Салангат хоёр эмийг ачаад жор болгоцсон. Тэгээ ингээ багцлаад хөдөө сум орон нутгахгүй тараагаа хийцэн чинь нөгөө жоронд ордгүй хоёр эмийг дотор нь жор болгоод тараачихтай зэрэг хүмсүүд өө энэ л тустай юм байна гэж уугаа. Тэгээ ямар ч зааваргүйгээр тэр багцл тараацсан чинь шууд л аа болгоцдаг. Тэгээ
даралт нь гэсэн ер нь маш олон хүний даралт гэсэн. Тэгэхээр тэр Монгол эмээр өссөн ч оролт юу даралт бол буудаггүй байна гэж. Системд нөлөөлчдөг учраас буухгүй ш. Эрхтний эмчилгээгээд буухгүй, даралтны юм өгөөд буухгүй. Тэгээс үл рүүгээ нүдэнд нь цус аруулж улаан нүдтэй болж эхэлж штт. Хандгүй. Бүтэн системээр нь хандгадаг энэ ухаан чинь 3000 жилийн түүхт. Тэгэхээр чи 10 дахин залуу байгаа байхгүй юу? Тэгэхээр тэнд чи ерөөсөө бэлэн миний төрөө хэлсэж бай бэлэн жорнууд эний чи аваад хооронд нь нэг нэгдэгч зөгцүүлж нийлүүлж ингэж л эмчилгээний жор гаргах л ийм л ухаан байна. Тэгээ тэр ухааны чи аваачаад ингэ нөгөө сүүлийн үед нь социализм соц моц гэдэг ингээд хайцсан учраас тийм урлаг байхгүй, тийм мэдлэг байхгүй, эрдэм байхгүй учраас ерөөсөө л аа энэ ханиад нь сайн байна. Аа энэ бас ингээд ханиал халуун их сайн юм байна гэх ингээд хоёр эм хооронд нийлүүлэл жор болгоод тараацсан чинь яг нөгөө норв долоо гэх нь оронд дотор найрлаганд нь нөгөө эмэн орцсон ман нь орцсон байж дээ. Ерөөсөн ман дөрв за дөрвөн найрлаг гэсэн. Дээр нь гурван өрийн тан гэж маш хүчтэй тан байдаг цус цэвэрлдэг. Тэр гурвыг нийлэхэр долоо л тэгээд норв долоо болж. Тэгэхээр нөгөө цусны даралт хэвийн даралттай жоохон өндөр тийшээ чиглсэн даралттай хүн ингээд 3 өрийн 5 ухаар зүгээр байдаг. За болхойл ман ухаар зүгээр байдаг. А 4-дөр нэмэх нь 3 болгоод хүчлүүлээд хүчтэй болгоод тэг хоорондоо нийцэхгүй хоёр юм ажиад ингээд багцлцснаас болоод ингээд нүдэнд нь цус гарч шээ. Гэнтэн дэшээ өгсөн. А ман норв 7 бол муу чор биш. Муу юм биш. Маш сайн. Гаргуу сайн. Гагцгүй цог өгч болтгүй нэгдүгээр хоёрдугаар улирлын чанартай халуун цочор халуун бүлээн жор гэж ярьдаг. Тэгээд цэр боловсрцсан нөхцөл цэр ноогдсон гэж би түрүүнд нэг яриан дээр уушгинтай цэр ноогдцдаг байна гэдэг. Тэр салст каналууд очиад наалтчдаг. Тийм үед ерөөсөөр цэр ноогдсон нөхцөлд л норв 7 ман дөрөв өгч болтгүй байхгүй. Тэр бүр мсэн хаадаг. Тэгэхээр энэ бол осолтой жор, хүчтэй жор, сайн юмнууд. Яг зүгээр даралт багтай, цус багтай, цусны эргэлт муутай, залуучуудад энэ тэр аягүй сайн таардаг шүү дээ энэ хоёрыг. Маш сайн таарна. А зүгээр ингээд нэг жоохон насттай даралт нь хэвэн болсон юм уу өсдөг хандлттай хүмүүсүүдийг үлдгээ. Морийн нэмэл үлхлийн жорнууд байдгийг. Тэгээд цааш дээр нь яах вэ гэхээр энэ Монгол юм манайх ч бас сайхан гаршлаа сайн ялангуяа нэг омикрон дор Монгол юмэр л идэгцэж шээ. Нин үгүй л хэд. Тэгээ энэ дээр ясаахан гарччаа. Тэгээд бас л жоохон ингээд хаанг угийн нөгөө тархитлахаас суцсан сэтгэлгээгээр амтах гай буруу хэрэглэх гай бас жорын дагуу ус зааврын дагуу хэрэглэх гай заавар гэдэг юм байж байгаа штэ. Заавар нь тэр эмтэгээ цуг ирж байгаа. Тэр чин заавар штэ. Тэр чи ерөнхий бүх хүнд зориулсан заавар байхгүй. Гэтэл жор гэдэг чин танд зориулсан жор штэ. Яг ингээ хов заавар уу ерөнхий. Тэгэхээр ерөнхийгээ дагахгүй хуваалд дагах хэрэгтэй. Тэгэхээр жорол даг. Тэгэхээр заавартай жишээ нь буцлагна гэж хэлсэн байж байгаа. Тэр буцлагна гэдэг ерөнхий заавар гарч авах чинь талх гэж юм байгаад. Талх гэдэг чинь бүр пүүдэрлээд нутгалцсныг хэлж байгаа. Зүгээр халуун усанд холиол хутгаал уухад бэлэн болгоцсон тийм болцсон байгаа одоо мөнгө гэж орч байна. Тэгэхээр ерөөсө буцлах шаардлага байхгүй сороолох чинь буцлагаа шаардлага байхгүй. Өглөө ороод уунад гэдгийгсэн байж байгаа өглөө ороод нь жоохон халуун сүн дутгаал хутгаж явах хугацаанд гэдэг чинь бас номхорч байгаа. Номхтон гэж ярьдэн шүү дээ. Тэгээд номхт ол жоохон тэгэл оочж явах хэвээр ийм юм дээр бас цаавраа хараа дуруу хэрэглээтэй. Тэгээ бас тэр хоол ундны асуудал байна. Монгол юм ялангуяа эрдний үрэл чинь 7 хоног нэг л уудаг. Эрдний үрэл ууж байгаа өдөрт мах, шөл, хяа, өндөг махны төрлийн юмнуудыг зэрэлдэг. Энэ бас цаанаа их учиртай нэг л өдөр шүү дээ. Сар 4 өдөр л зэрэлнэ гэсэн. Тэгээ тэр дагалдах юм гэж байдгийг маш чухал. Тэр дагалдах юмнууд чинь тэр л цусны даралт эрдний үрэл чинь алсуураар нөгөө уг суруулж уг суур гүсгөр ингэж эмчилж яхад наан тэр симптомын эмчилдэг юмнууд нь дагалдах 3 юм уу 4 юм биш тэрийг бас зэрэг хоёулангийн явуулах хэрэгтэй энэ дээр алдаж онц байгаа юм хэлэх байл дөө гэхдээ сурч анаа сурч юм хүмүүс аягүй сайхан идэж байгаа би ч гэсэн одоо баяртай
хэсэгтэл их өндөргөл аа. Аа. За танд баярлалаа. За за та бүхэндээ их баярлалаа. Тэгээд энэ Монгол аймгийн Монгол аймаг тэр одоо шинээр нэг 20 дүн тэр туршилтлаа энэ туршилтлаа амжилттай болсон. Тэгээд энэ эрдний өөрлөх энэ өөрөө өөригөө эмчлэх эмчилгээнд тэр их сайхан гаршиж сайхан туршилж жаарай гэж хүсэн ёо. За баярлалаа. Үзэгчдээ манай энэ удаагийн тодруулга энд хүрээд өндөрлөж байна. Мэдээллийн хөтөлбөр орчуулагч Таймч Баярбатын бэлтгэсэн гадаад мэдээгээр үргэлжлүүлж байна. За үзэгчдээ орой минь түргий. Украин болоод Оросын холбооны улсын талууд өчигдөр гал зогсоох асуудлаар яриа хэлцээний 2 дахь шатны хэлцээрийг зохион байгуулсан байна. За энэхүү хэлцээрээр Украин болоод Оросын холбооны улсын талууд за энгийн иргэдэд туслах асуудлаар за зарчмын тохиролцоонд хүрсэн гэдэг мэдээллийг бол онцсон байна. Тэгэхээр өчигдрийн уулзалтын үр дүнд за энгийн иргэдийг хамгаалах тохиролцоонд хүрсэн. Тэгэхээр хоёр тал нөхцөл байдал хүндэрсэн газруудад төр гал зогсоож за хүмүүнлэгийн тусламж оруулах ажлыг зохион байгуулах. За ялангуяа Украины энгийн иргэд за тухайлбал хоол хүнс зэрэг одоо хэрэгцээ зүйлс оруулах аюулгүйн коридор гарах ажлыг бол хоёр тал одоо яаралтай зохион байгуулах тал дээр зарчмын тохиролцоонд хүрсэн гэдэг мэдээллийг бол хоёр талын төлөөлөл өгч байна. Тэгэхээр өчигдрийн болсон яриа хэлцээний дунд энхийг одоо сахиулах болоод энэ гал зогсоох асуудал дээр бол талууд бол тохиролцоонд бол одоо нэгдсэн байдал бол хүрч чадаагүй. За Украины талаас Оросын холбооны улсын цэргийг одоо яаралтай Украиныг орхих, ялангуяа Украины зүүн бүс нутаг Донбассын бүс нутгаас Украины Оросын холбооны улсын цэргийг татах. За Кремлийн хоогийг Украинд буцаж одоо нэгдэх тал дээр ийм одоо шаардлагыг бол Оросын холбооны улс тавьж байгаа. За Оросын холбооны улсын зүгээс Украины зүүн бус нутгийн салан тусгаарлагч хоёр улсын энийг одоо хүлэн зөвшөөрөх, за мөн Кремлийг Украинд буцааж нэгдэх асуудал дээрх за байр сууриараас ухрах, за мөн Украинд энхийг сахиулах асуудал дээр одоо бодит үр дүнд гаргахад Украины цэрэг за ялангуяа эвсэлд үл нэгдэх асуудал дээр за шахалт үзүүлж байгаа гэсэн зүйлийг бол олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгсэл өгч байгаа юм. Тэгэхээр талууд өөр өөрсдийн байр сууриа дээр бат ото хамгаал зогсоод байвал за бодит үр дүнтэй яриа хэлцээ бол цаашдаа өрнөхгүй гэдгийг бол олон улсын ажиглах шинжээр онцолж байгаа юм. Тэгэхээр ирэх 7 хоногт болох тогтоо байгаа 3 дахь шатны яриа хэлцээнээр талууд одоо зарчмын тохиролцоон дээр бодит одоо буулт хийж үж яриа хэлцээ гал зогсоох асуудал бол үр дүнтэй болно гэсэн зүйлийг бол онцолж байгаа юм. За Америкийн нэгдсэн улсын төв банк буюу холбооны нөөцийн сан за бодлогын хүү нэмэгдүүлэх асуудлаар энэ лав гарагт хийсэн одоо мэдээлэлдээ дурдсан байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс өнгөрч 40 жил байгаагүй инфляцийн өсөлттэй одоо нүүр тулсан. За ийм учраас эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг даван туулахын тулд одоо тус улсын төв банкнаас за эдийн засгийн буюу одоо мөнгөний зохистой бодлого хэрэгжүүлэх хүрээнд бол энэ арга алхмыг одоо хийх болсон гэсэн мэдээллийг бол өгч байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын төв банкнаас бодлогын хүүг нэмэгдүүлэх асуудлаар энэ оны сарын одоо дунд үед албан ёсны мэдээлэл хийнэ. Тэгэхээр бодлогын хүүг нэмэгдүүлсэн нь бол эдийн засагт бол тодорхой одоо өөрчлөлт үзүүлдэг. За эдийн засагт бол хэдэн сарын дараа энэ бодлогын хүн өөрчлөлт төс болж эдийн засагт үр дүнд одоо бодит нөлөө үзүүлдэг. Ийм учраас энэ сард одоо авч хэрэгжүүлэх энэ арга алхам нь ирэх саруудад болох эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг одоо даван туулахад чухал ач холбогдолтой гэдгийг бол холбооны нөөцийн сангийн одоо удирдлагын энэ лав гарагт өгсөн мэдээлэлд бол дурдсан байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсад өнгөрөгч оны одоо дунд үеэс шатхууны үнийн өсөлттэй хамаарч одоо энэ инфляци эдийн засагт бол хүндрэлтэй нөхцөл байдал үүссэн. За өргөн хэрэглээний одоо бараа бүтээгдэхүүн үнийн өсөлтч одоо Америкийн нэгдсэн улсад мэдгдсэнтэй холбоотойгоор эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг энэ эсрэг одоо холбооны нөөцийн сангаас бол тодорхой мөнгөний одоо бодлогууд бол хэрэгжүүлж эхэлж байгаа. За энэ хүрээнд бол энэ арга алхмыг одоо хэрэгжүүлж байна гэсэн мэдээллийг бол өгсөн байна. За Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен за Брюссельд бол ирсэн байна. За Брюссельд НАТОгийн гадаад хэргийн сайд нарын одоо уулзалт болж байгаа. За Украины асуудалтай холбоотой НАТОгийн гадаад хэргийн сайд нарын уулзалтынд бол Блинкен бол оролцсон. За уулзалтын дараа тэрээр бол Польш болоод энэ Балтийн тэнгисийн улс орнууд за мөн Малдав улсад бол одоо айлчлах төлөвтэй байгаа гэдгийг бол Америкийн нэгдсэн улсын төрийн департаментаас мэдээлсэн байна. Тэгэхээр Энтони Блинкений энэхүү айлчлалын одоо Польшд хийх айлчлалын хүрээнд Украинаас Польш руу дөрвсөн одоо энгийн иргэдтэй бол уулзалт хийнэ. За иргэдийн төлөөлөлтөд уулзаж одоо нөхцөл байдал
Европын холбоо болоод Америкийн нэгдсэн улсаас Украины иргэд энэ хүмүүнлэгийн хямралт байдлын эсрэг бол авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар бол одоо мөн санал солилцоно гэсэн мэдээллийг өгсөн байна. За түүнээс гадна Латв, Литв, Эстон зэрэг НАТОгийн гишүүн энэ Балтийн тэнгисийн улс орнууд ялангуяа энэ зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд байсан Орос холбооны улстай залгадаг эдгээр улсуудад айлчилж байгаа нь бол Украинд болсон нөхцөл байдлаас холбоотой. За Орос холбооны улсаас энэ өрс залгаа улс орнуудад одоо цаашдаа үзүүлэх энэ цэргийн дарамт шахалтын эсрэг за Америкийн нэгдсэн улсын зүгээс бол одоо НАТОгийн зүгээс үзүүлэх энэ тохиог бол өгч байна гэсэн зүйлийг бол олон улсын ажиглах шинжээр зүйл онцолж байна. За дэлхийн зах зээл дээрх одоо түүхий газрын тосны үн Украиний хямралтай болж одоо өссөн байгаа. Тэгэхээр түүхий газрын тосны үнийн өсөлттэй холбоотой Америк тэргүүтэй өрнөдийн улс орнууд за мөн Аз Тивийн одоо улс орнуудын төлөөллөлүүд одоо нөөцөөсөө дэлхийн зах зээл дээрх одоо газрын тосны нийлүүлэлтийг нэмэгдүүлнэ гэсэн одоо амлалтуудыг бол өгч байгаа. Тэгэхээр түүхий газрын тосны үнийн өсөлттэй холбоотой өнөөдөр за Японы засгийн газрын зүгээс 7.5 сая барел одоо газрын тосыг зах зээлд нийлүүлнэ гэдэг мэдээллийг бол өгсөн байна. За Японы энэ газрын тосны асуудал эрхэлсэн сайдын өнөөдрийн хийсэн мэдээллийг NHK-ийн дамжуулснаар за Японы зүгээс энэхүү Америкийн нэгдсэн улс тэргүүтэй өрнөдийн улс орнууд энэ дэлхийн зах зээл дээрх түүхий газрын тосны үнийг тогтоох барихын тулд одоо тодорхой арга хэмжээ авч байгаа. Энэ хүрээнд бол Японы зүгээс бол тодорхой хувь нэмрээ оруулж байна гэсэн мэдээллийг өгсөн байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын зүгээс газрын тосны одоо үнийн өсөлтийг барихад тодорхой арга хэмжээ авахар Пекин гишүүн улс орнууд за мөн түүхий газрын тос экспортлогч орнуудын төлөөлөлтөд уулзалт хийж байгаа. За мөн байгалийн хин экспортлогч улс орнуудын төлөөлөлтөд ч мөн яриа хэлцээ хийж байгаа. За Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлын хүрээнд Ираны талаас хэрвээ Америкийн нэгдсэн улс Ираны тавьсан шаардлага нэгэсэндөө Иран эсрэг тавьсан Америкийн нэгдсэн улсын одоо 20 арга хэмжээг сулруулах Ираны шаардлагыг хүлээн авбал Ираны талаас түүхий газрын тос болоод байгалийн хин одоо нийлүүлэлтэд нэмэгдүүлнэ гэсэн юм амлалт өгөөд байгаа. Тэгэхээр Австрийн Венд эхэлсэн Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлаарх яриа хэлцээ бол одоо эцсийн шатндаа орсон. За гэвч л Америкийн нэгдсэн улсын зүгээс эцсийн шийдвэрийг бол гаргахгүй байгаа. За ийм учраас энэ Украиний нөхцөл байдалтай холбоотой эн дэлхийн зах зээл дээрх түүхий газрын тос болоод байгалийн хий зэрэг эрчим хүчний үнийн өсөлтөнд энэ Австрийн Венд болж байгаа Иран болоод Америкийн нэгдсэн улсуудын хоорондын яриа хэлцээ нэгэсэндээ нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн одоо байнгын гишүүн улс орнууд Иран болоод Европын холбоо Америкийн нэгдсэн улсын төлөөлөл бол энэ яриа хэлцээ хийж байгаа. Тэгэхээр энэ яриа хэлцээний үр дүн хэр бодиттой болохоос хамаарч одоо дэлхийн зах зээл дээрх энэ газрын тосны үнийн өсөлт бас тодорхой хэмжээгээр одоо тогтох уу гэдэгт хүртэл ийм зүйл байна гэдгийг бол олон улсын ашиг шинж онцсон байна. Тэгээд ингээ үзэгч та бүхэндээ энэ удаагийн гадаад мэдээг сонирхох үйлс явагдал баярлалаа. Бара мэдээлэл хөтөлбөртөө хамт тассан үзэгчдэд баярлалаа. Үдшийг сайхан өнгөрүүлээрэй.